Боллоо. Тэр нь бол ингээд өсөх бичлэг гэсэн шүү. Энэ нэг өдрийн одоо хагас танд гэсэн. Хагас бол миний нэг өдрийн влог, окей. Би нэг өдрийн влог инээдтэй байдаг шиг байгаа. Тийм, хагас байгаа. Одоо би одоо ингээд хичүүл болж байгаа шүү дээ. Тэгээд намайг одоо асуух юм бэ нөө? Ингээ ээжээгээ асуугаад байгаа. Би жоохон зөрүүхэн бичлэгүүд хийдэг. Тэгээ бас баяжуулаад болсон. Одоо эхний бичлэгээ би бол таньд яг вэ гэвэл эхний бичлэг маань миний яг нэг өдрийн влогт амьдрах бичлэг. Энэ бол би энэ өдрийг зөндөө их хүлээсэн. Тэгээд би одоо амралтаас эхлэх хүлээсэн. Тэгээд яг амралтаас эхлэх хүлээсээ яагаад одоо л яаж юм бэ юу? Тэгээд яг сүүлийн амралт гэдэг зөндөө олон амралт байсан. Тэгээд бас намайг бүрхэн цогтой Тэр болох байгаа би одоо ингэж больчихсон. Орхон байгаа. За манайхыг одоо харцгаая. За манайх бол манай одоо эхлээд манай энэ гашааны хаалгаас явъя. Явъя. За гашааны хаалгаар орж ирээд шууд нохойны явдаг. Нохойны юм манай нохой тэнчээ. Тэгээд манай нохой чи. Тэнчээ. За одоо манай ингээд явж байгаа ийм байдаг. Ийм байдаг. Одоо манай нохой одоо манай модны хэсэг байгаа тий. Модны одоо юу гэдэг л мөчөр. Манай мөчрүүд бол ерөнхийдөө том жижиг гэж зөндөө олон төрлийн байдаг. Дунд гэж байдаг шиг амар. Тэгээд манай энэ юу байгаа? Жижиг амбар байгаа. Энэ дээр бид хэд нөгөө өвлийн зуны юм хийдэг. За энэ бол энийг харж болохгүй байна. За энийг бол за энэ бол манай одоо ууны хэсэг гэх юм уу? Тийм. Дугуйны хэсэг нь за энэ чинь хогшоо байгаа. Дугуй манайх аймар их цовдолдог. Одоо ингээд ийм болж байна. За одоо хийдвэн одоо харч вэ гэвэл одоо ийм амбартай танилцсан. Манай амбар нь бол ийм хөөрхөн гоё байдаг. Тэгээд манайх хүнүүд аймар гоё байгаа. Тэгээд бас дээрээс нь зарим хэсгээ танилцсан. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.